тэгээ самбарт цонх өрхөн мөндөд үзэгчтэй өнөөдрийн подкаст зочинтой подкаст байгаа Монголоос Улаанбаатараас гараад Парист дуугаар ирсэн оролцогч байгаа тэгээ очрован ирж одоо оролцож байна заа сайн уу жий сайн мэн уу сайн байна лээ хамгийн яаж дуунд юу н дуртай болсон бай яг дугуунаад ер нь яг 10 сар болж байна Мм я гүмэл одоо энэ айл эхлэхээс өмнө л дуугарта байгагүй дууമുണ്ടгүйсэн харьцангуй сүүлд юм шүү дээ тий одоо ер нь гархаасаа нэг хоёр л өнөгийн өмнө л дуудлаж аваад тэрэс өмнө зөвхөн хөлөндөө тоглоод тэгээд яг байнга мэлтгэлтэй дээр л их тоглолт үзсэн болохоор тий тэгэхээр ер нь бол байнга мэлтгэлтэй байсан тэр бэлтгэлийнхаа ер нь л өөртөө тэрэндээ бол амир итгэлтэй байсан тэгээд дууг бол унж чадна тэгэл за дуу хэрэгтэй юмнуудаа бэлжгийл тэгвэл твүүл анхнаас л хөл сайтаа байсан юм ба ш д хөл өнгөч уугаасаа л хөлөө их айд хөл сүрт то тэгэхээр ер нь шалтгаан нь юу аа яг яг юу толоон ч н ороод за за ер нь ингээд дуугаар гарах чигээр явъя гэдэг бодол орж ирсэн бай. Тий ер нь бол яг миний хүсэл мөрөөдөл хэлсэн. Тэгээ би ч н яг хөлбөмбө тоглож эхлээд тэрнээсээ ер нь Английн мэрэгчлүүлэн хүчмөөрөө Английн Manchester United клубд тоглох гэсэн нэг өөртөө нэг том зорилго тавьсан. Тэгээд ерөөхдөө ингээд 10 жилийн туршид ингээд Монголд байгаа аягуул олон тэмцээ уралдаанд ороод ингээд аягуул амжилт үзүүлж ирсэн. Тэгээд одоо ингээд 26 7 хүрчихэр чинь яг Яг тэр нөгөө нэг бүур дэлхийн хэмжээнд гэдэг чинь айгуу хаал санагдаа тий гадлан боо юм гадлан мөр хамаагүй буурч байгаа. Тэгэхэр чинь яг заа нэг өөрийнхөө нүсэл мөрөдлэй гоё тамирчин үнийг төсвөр төвчээр тэгээ дээрээс нэг юм гоё мартагдахгүй дурсанч битээгээд тэгээд айгуугаа үнсэнтэй зүйл хийж үзээ гэж бодлоо. Тэгээл ер нь ингээд айгуу олон судалгаа хийсэн. Тэгээл за юу ажилах уу? Машин моцикл гэхэл янз бүр юм судлал. Тэгэл тэгж тэгж судалжаа л нэг зүгээр инстаграм ингээ гүйлгэжсэн чит дуутаа хэлж байгаа хүмүүс юм ата бичлэг гарч ирэл. Тэгэл ү энэ юм сони юм би. Энэ цүнхнүүд одоо юу ят юм бол гэж сонирхож YouTube руу орж хайлт хийгээл. Тэгэл YouTube дээрээс оо эн чи яг надад тохирсон гэдэг тамирч үнийх үү те байнгын жин ингээ хөдөлгөө юм. Дээрээс ингээ яг ингээ газраа ингээ өөр хөсвчээр бүх ингээ мэдрэмжээ бүх ингээ одоо юу юм байгаль тэгэл одоо туулж гарч байгаа бүх юм мань мэдэр ингээд. Тэгэл за цц дууг хэл. Тэгэл шууд дууны дэл дуугаа хайгаал дууны хэллэгээр бичээд миний дуу хамгийн сонирхолтой Яг энэ хүү Монгол яг эх дэл хүрт анх удаа иржсэн цаг үесэн. Яг ийм аяллагийн цаг. Тэгэл л яг би 7 өн өмнө асуусан 7 өнний дараа ирэн гээл. Тэгээд 7 өн. Тухтаа цаг үерийн дугау байх хаа тээ. Өөр гайлын яг ийм аялла зорьулсан дугау. Дац зүүн дэрт урт зам тохижтай дугау байх тээ. Нийлэн ногоо хугарч муурхнаарай баг гэсэн үг. Тэгээд дац нугасаа 170 кг юм даа. Тэгэхээр ачаа ачаад би өөрөө суул гэдээ тэгэхээр хамаагүй дац Яг анх одоо энэ шийдвэр гаргалаа штэ. За ер нь одоо ингээд за надад том челленж болох юм хэрэгтэй байна. За зорилгоо олчлоо. Одоо ингээд дуутаа явэгээд тэгээд ямар нэг тодорхой хэмжээний айц байв. Одоо мэдээж эн чинь инлийн эрсэлтэд ихөрхи эрсэлтэд юм штэ. Ер нь ингээд зам идэхгүй шууд ингээд чигээрээ төвхлээ гэдэг чинь. Өмнө би хэрвээ ингээд дуутаа хэлсэн бол надад айц байх байсан. Ягаа тэгвэл дуутаа айлах юм бол ингээд хэцүү зүйлсээ нөөөр ингээд өмнө нь мэдчихэр гараана одоо ийм айлт гарий гэд бодгорч нөгөө нэг хич зү зүйлс нь толгойд орж ирэхэд тэр нь буцаад айдас болоод. Тэгээ надад ганц тав тал нь ингэдэг яамш төсөөл байгагүй. Тэгээл яг мэдэхгүй учраас мэдэхгүй учраас тэр нь юунаас айхаа мэдэхгүй байгаа. Зүгээр л заагаа л яав. Тэгээл би зүгээр л Монголоос одоо Англи орно. За Англи орохын тулд ийм юмсаар дамжина гэдэг нь зүгээр л ийм бүтүвч зураг гэх юм уу? Хар зураг. Ямар ч үсэ англ орно. Ямар ч үсэ англ орно. Тэгээ тиймд одоо юу тохиолдож ямар хүмүүстэй уулзаж юу үсгэч мэдгүй. Тэгээл зөвхөл бөмбөгийн чинь хөлбөмбөг дуртай байх чинь англ руу явах гэсэн шийдвэрч нөлөөснө. Тий, одоо миний одоо яг дэмждэг тоглох хүсдэг байсан баг чинь английн одоо бас л хамгийн алдартай клубуудын Манчестер Юнайтед улаан чөтгөрүүд. Тэг яг би одоо л яг тэр цэнгэлт хөрөөөвж байгаа. Аа. Тийм яг тэр тоглолт үзхийн тулд яг өөрийнхөө сэлмөрөдлийг одоо нэг өдрийн хаан гэд доо шиг л нэг өдөр яг хамаагүй зүгээр л очих нь гайлу. Тийм тэндээ очиод нэг өдөр ингээд яг өөрийнхөө сэлмөрөдлийг бүгээн яг ингэ тэр жиг өдрхийг хүсээд. Тэгэл тэр Улаанбаатараас гараад чи яг ингээд өөрийнхөө явсан маршрутаа хэрвээ яриулсан. За Улаанбаатараас гараад би Төвдэн булган гэд Аа за мөн хэллээ тийм мөн. Түр барон цэл. Тийм барон урагшаа хэлд рүү. Аа. Ярантин бомтоор аа хэт их инжиоор. За. Аюул сөрнгөлтой газар юусан. За тэгээд дараа нь Казахстан. За. Тэгээд Казахстансаа урагшаа Узбекистан. За. Узбекиэсээ би Туркменстаан Иран гэж явах юмсан. Тэгээд Узбекиэс очиод би Ираны виза авсан. Туркменстааны виз юусаав ч удаа одоо хойд солонгийн дараа хаалт ус үйсэн. Аа тийм үу. Тэгээд виз нь аюул чанга Туркменстаан уу? Тийм Туркменстаан. Тэгээд төллөгөө өөрчлөд арсаар л явхгүйсэн ягаад гэвэл би Шенген рүү орох учраас энэ чинь ямар нэг хязгаар тогтоосон юм тийм байхгүй юу таа ойлболтой тийм тэгээд би за тэгвэл Казахстан руу ороод Каспийн тэнгис рүү Актав гэдөр рүү юуссан тэгээд тэндээсээ онцсон цуугаад аа нөгөө одоо Каспийнхээ яг нөгөөдлийн ирэг дөрүн Азербайджааны Баку дээр буус тэгээд Бакугасаа Иран Турк тэгээд Турк дээр очиод тийм одоо шинийн виз ерөөс виз аваагуу гэрсэн. Тэгээ турк бол одоо монголчууд бол визний ямар ч асуудал байхгүй. Анхаанаас виз аваагуу шууд пасспорт аваад гэрсэн гэсэн үг. Тийм пасспорт таа. Тэгэхээр тэгэд дууд явсарга турк болчихсон. Турк цаа Стамбул орсон. Тийм. Яагаад ингэж одоо хүмүүс бол ингээд виз аваагуу гэдэг айгүй нэг юм юу исэн. Тэрэн дээр яагаад гисм байх хэр чинь би одоо виз мэдүүлээд хүлээв. Тэр чинь ингээ ахаал цаг хугацаа явуулна. Тэгээд дээрээс нь ч ин чинь гарах баталгааनास яг ийм аялал хийн гээд виз өгсөн чинь тэр чинээ одоо Монголоос өнгө ингээч ганцхан айл суунж байхгүй. Тэр хүмүүсийн хүүд одоо нөгөө нэг судлах тийм түүхгүй болчихсон. Минийхтэй татгалцах амар өндөр магадлалтай. Тэр ихлээ за юу ч гэсэн ингээд өөрийнх нь нөө аяллийн түүхийг бүтэч. Тэгээд одоо Түрх хөтөл ингээд явчих юм бол жий амар олон аяллийн түүхтэй болчихно. Яг ин өөрийнхөө юу ээж байгааг батлах зүйл баримт болчихо. Тэгээд Түрхд очоод виз мэдүү хүссэн болч нөгөө шигэний виз зээвэл эх хөрөөс юм мэдүүлэх ёстой гэдэг тийм заалт багтсан. Тэгээд тэндээс ерөнхийдөө онгоцоор буцаж өөрөө очиж визээ мэдүүлчихэд тэгээд буцаж ирээд дуугаа авдаг. Аа тэгээд Европроос Түргх төрөөс Грек дуугаа авч аваа. Тэгээд Түргх төрөөс дахиад дуугаа тагаа авчихсан. Тэгээд онгоцоор буучаад дуугаа тагаа авчихсан, тэ. Онгоцоор өөрөө л зөвхөн явж виз авахчихвэрчээл. Онгоцон дуугаа таа явахлаар болдог. Аа би тэр одоо Каспинтингийн дээр актавос Каспинтинсийг авахтаа огоога юу нэл ачиж явсан. Тэгээд заавал хайцчих хэрэгтэй байдаг. Тэр дууны дэлгүүргээл орол. Тэнд бол бас нэг аюул удаалийн хөдөлтэй. Бич өмнө одоо ийч тш юу хэрсэн хайц үзээг анх одоо Монголоос аварга. Дээрсэн онгоцор нэг үзээгс анхны нислэг нь одоо тэнд одоо гаспиндингтэйгээр тарж байгаа. Тэгээд тээр чи яг л нэг цагийн зөрүү. Нэг л цагийн нислэг тэгэл. Аюу юу ер нь бүхэн нэг го миний үд шин хөөс. Тэр нь бас нэг аюу. Хизээ гарсан гэл анх 5 сарын даа. 5 сарын төлөв. Түүх баргас жил болох гэж. Тэг. Одоо баг яг жил болох гэж. Барга жилийн өмнө л гарсан юм байна шүү, тэг. Нийлэн урт аялал болсон юм байна, тэг. Түүх таадад. Ер нь л анх бодtogта ингэ төлөвлөсөхдөө за 6-аас урт таада 8 сар гэж төлөвлөжсэн. Тэг яг нөх визний ирчих богц хам богца гэд. Тэг тийм тэрнээс шалтгаалаад жоохон удаж байгаа шигсн яг ингээд аялд гарсан дараа ингээд Туркд ингэ л ирэхэд чинь. За одоо яшич ингэ Европ чинь нэг. За хүсрээл 4500 ч юм уу 5000 км явах гэж байгаа чинь. Юу юу ингэ аялал дуусах нэг жоох сонин байсан. Өө ин хурдан дуусах гэж жоох сонирхолгүй. Тэгсэн чи яг нөх бизнесний асуудалгээ л ингэ жоох сонжирад тэрнаас айгүй. Тэгээ нэг бие аваагүй ингэ шууд наашаа гарцсан бараг болсон байсан гэсүг. Тийм. Миний хувьд бол яалтчууд айгүй олон даваа тол үссэн гэсүг. Анхаасаа хэрвээ ингэ виза өгөөд виз нь гарахгүй байсан бол бас нэг удаагийн шалтга ингэ ягаад заа заа юу. Өө тэгэхлэхгүй баг шалтга ингэ бас ингэ. Тэлэр бас яг наачын бол яг амар гоё ухаарвчтай байгаа байхгүй ба тээ ямар нэгэн зориг тавивал гү шууд тэг бид воршот явна гэж гараад очиход тэге дараа нь виз их асуудалуу дараа нь ингээд дараа нь тэр ч нөгөө нэг явцын дунд асуудлуудыг шийдэж болно шүү дээ. Тэххгүй зүгээр ингээд асуудал өөртөө тавьчаад тэрийн нөгөө нэг айз эсвэл хэцүү зүйл гэж хараад юу ч хөдлөхгүй байхын оронд зүгээр юу ч гэсэн ихний алхам маягаар явж итэл асуудлууд нь замд ингээд хамгийн хэцүү нөхөн ихний алхам л гэж байгаа шүү дээ. Найлуу юмд тэгэл ихний алхам байсан тавьцсан багт бол тэгэл болно. Тийм 10 хэдэн мянган. Өнөө 13800 яг прес 13800 км явсан байна те. Энд донд хамгийн да гой таашаалтай гэж бодсон зүйл бас нөгөө талаар хамгийн том асуудал нь юу байсан бэ? Яг 1 нэг юм хэлээ гэвэл. За, яг 1 нэг юм хэлээ гэвэл дугуны хурд өөрөө айгу гой хурд байсан. Яг тийм л өдөр чинь алхах ч юм уу гүүр ч юм өтер чинь жоох удаан болчихсон те. Тэгээд машинтэй ухраа ингээд орчин дөрнийх ажиллаж чадахгүй мэдэрч чадахгүй байгалаа ингээд яг гоё юм яг гоё дууны урд яг тэр нь аягуугай хэсэ бүр ингээд одоо чинь байгальд би ч одоо ингээд хотос хотын орнд тэгээд янз бүрийн байгальта янз бүрийн одоо тосгон хот суурин ингээд яваж байгаа тэр тэр болгон дээр дууны урд тийх ингээд хизэгч мартахаргуугийн тодоор ингээд дурсамж үлдээж хэсэн орчин дөрний яг ингээд бүр ингээд 100% ингээд яг төвнөөсөө айлж байгаа юм шиг л яадаг байх те яг бүр мэдэр тэр мэдрэмж ингээд тулгаж исэн гэж хилж бол тэр нь бүр үнэхээр тийм гоё төсөөлөг өгнө. Миний одоо төсөөл байхгүйсэн зүйл нь тэр байсан. Бүр ингэж орчин тойрн айгүй гоё байгальтай газар явах. Тэрийг ингээд яг гоё хурдаар ингээд ойртоод л явах чинь ингээд айгүй гоё. Яг мэдэрч лээ. Тийм. Тэгээд хамгийн хэцүү зүйл нь гэхээр яг цаг оруу. Цаг оруу. Тэгээд дэрэс нөгөө байгалийн одоо бороо шороо байга. Би бороо шороо дэрэс нөгөө хад те. Тийм хүү тэгээд дэрэс нэмээд нохо. Тийм. Тийм. Нохонод бол газар гадрын нохонод эвгүй байдаг. Газар гадрын нохонод бол хамгийн эвгүй ашта. Хамгийн их хотын айл ором бай. Эвгүй аштанд юу нэр балгар байсан юм да? Тийм. Юм бус нь бол юу нэ хайцангу гайгу уучих нь олж болохоор. Аа. Балгарын хол нэг тийм арай нэг отов тосхны хүнэр тижилэгцэн нохоо тгсэн юм нэ нөгөө гинж юу болохор ч юм яг уу болохор ч юм яг хүний нэг хазуул хад барьчвал барьчихна тийм байгуу нохоод л ер нь нэг юм аа нохол ер нь л хамгийн нохо ингээл хуцаал оо гэж бодож байгаа чи ягаад гэвэл тэд хингээ дайраад ингээл хуцаал нь амар хурц саа. Тэгэл дугунаасаа буухгүй бол ингээл хааны хуцаал дайраад. Тэгэр нөгөө эмоцор айдс мэдрээд ингээл хуртан ачаар амархан ядрах мадралтанд бас ингээд үүрэх нь нохоо харчихвал тэг их дүмдөө тэг буучтээ. Тэмцэн буучгаар ер нь нохоо дайраха боль ч. Оо тийм үү. Тийм сони. Тэгэхээр дуундэр ингээд за буугаар дууныхаа ард нь хөдөлсөн үү тийм зүгээр буугаар дуугаар түрхэхэд наха хоёр нь ойртохгүй тэгээд холос ингээд хуцаал юм. Тэгээд буцаад дуундэрээ сууж хутталт ингээд даарай ойртох түр тийм зүхтаад байна гэж ойлгоод харин ингээд хөөрөдөөд гэж магадгүй тийм. Одоо нөгөө Монголчин хөдөө айлтууд нүм мотоциклтой морьтой хүмсрүү нхаад ярьдаг шиг тийм тийм дуун дэр дуутаа хөл болж байгаастай амар мэдэрнэ. Одоо чинийгээ сүрнөлө ингээд жоонхон төхөөд нхаанууд найм орж гээд инт энэ боцлоо. Хамаагийн ирж байгаа юм ийм чинь шүү. Тэгээд болтос л яа. Дуугаар та би бас дуугаар аа нохонд төөлөгж исэн юм юу юус гардгүй шүү. Яг ингээд харахаар яг ойрхоо ингээд тэгээ яг хацахгүй ингээд ингээд зүгт ингээд дага яваад тэ. Хооны айц юу нэл айцуд юу нөхөттэй холбоотой байсан төг. Өөрөсвөр хүмүүсийн хөвд ямар байсан? Юу нэгэд газар газар явахра мэт хүн үннийхэн хооронд хүлээж авч байгаа байдал нь өөрлө. Хамгийн дайг хуулээж авч байгаа ихсүүл жоохон ийм а сөний одоо ааштай хүмүүс идэх юм үү те тэр ч нэлг байсан тэрнийгээ ялгаа байна уу а надад бол ганц л ус жоохон юм тийм сонио аштай хүмүүсийн нэг за хараактер гэх юм үү те нэг тийм тий алдахад хэцүү тэрний ягхан анзаарв аж юм ирсэн а бусад уусуудын хувьд бол бүр үнөхээр үнөхээр гайхалтай сайхан сэтгэлтэй тэгээд бүр ингээд найрсаг тусч одоо юукийн амар миний нэг аяла одо нөгөө хамгийн нэг чимэг нэг аягаа олон чимэг ба ш тэр дүнс хамгийн тод нь л эн н айл алд уулцсан хүмүүс их гэж хэлээ. Бүр ямар ч орны уулцсан хүмүүс байнгээл миний айллыг ингээл айгуу гоё сонирхол. Тэгээд дээрэс ингээл тусалж болох юм байна. Тэр болгоноор ингээл туслахыг хичээдэг. Одоо чинь шүн өрөө оол ингээл гертө хоноул, дайлт цайл, хаол моолор ингээл тий. Ба өөр төг байга бүхнээрээ л ингээл айгуу гоё тухтай ойлгахыг хичээдэг. Тэр нь айгуу гоё юмсэн. Тэгээл айгуу олон шин нээсэн өхтөөлсэн ороо орны. Тэгэл тэр болгонд чинь ингээл тэр хүмүүсийн соёл. Одоо дуутаа яйлхаар чинь нөгөө нэг шууд ингээл юмыг алахсг. Ингээл өдрө болгон 100 100 км ингээл яг тухан уусын нөгөө амьдрж байгаа хүмүүстэй нэг уулсаад явхаар чинь тухан уусын яг соёл тэр амьдрлийн хэм маягт нь ингээд тодорхой хэмжээнд уулсаад ороод биддрийг явчиж болох юм. Бидс ингээл машинтай явхлаараа ингээд нэх яад гэж тэр нэг машинтай яваал нэг буул хонал тэ нэг альчин буул ингээд хонал тэгэл нэг хитэн хоолны газар ороод Тэгээд тэгэл ингэж явчихар ч нөх бас ингэж яг 100% тэр газрыг яг ингэж таньж гэдэг яг мэдэрч олж чадахгүй байхгүй яг ингэж соёлын яг ингэ хүмүүстэн тийм ингэ хүмүүстэн ч багы ярихгүй шингээл ингэж нэг том отоос нэг том отоны ордод явдаг ч тийм нэг зураг ахгуулаад тэгэл сайхан боллоо гэж чинь би бол яагаад ингэж бүр тосхны байнуу тэгэл бүхэл хүмүүстэй уулзчихсан тийм э тийм э нохоноос ахгуулаад мэдээд тийм нохооны хайрцагаас ахгуулаад тэр болгоноос ахгуулаад тийм хүмүүс юу аягуугай юусэн тэгээд хамгийн Одоо найрсаг хүмүүс гэвэл аа Узбекистан хүмүүс, яг Иран дундах хүмүүстэй, тийм. Перс хүмүүс бол угаасаа одоо нөгөө зам таарж байгаа илгэцнэр хүртэл хилдэг. Перс хүмүүсийг гүуцэх тийм сайхан сэтгэлтэй тийм бүр найрсаг тосч хүмүүс бол энэ дэлхийдэр байхгүй гэж надад айгүй бол хэлж ирсэн. Тэгээд би өөр яг ингээд Иранд ороход яг л үнэ мэнэ. Тэр усанд ороод тэр их шууд мэдэрсэн зуник матикльта залуурель миний ачаад ирэл намайг аялагч уу ингэж тодорхой юмじゃない л тэ тэгээ ярангуутла аялагч гэдгийг мэдэнгүүтлээ оо манад ч удамр оо хоол унд би наа нэг тийм соёлын юу бэ шүү тэ монгол хүний илгэмсэг юу гэдэг шиг нэг тийм шиг одоо тийм бүр аамар тийм юу гэх юм одоо тийм сайх сэтгэлтэй одоо хүнд одоо байгаа бүхнээлэр бүхнээл ингэж өгөхөдөд тэгээ ялангуяа иранд орчих юм бол одоо жуулчин бол хамгийн Автоо их хүндтэй хүн тэгж хэрсдэг. Тэхэр чинь одоо тэр хүмүүс чинь айгуу хой нарсг одоо бүр ингээл яг л зүгээр нэг гертэ ямар ч аюул мэдрэхгүй тэндээс одоо нэг Иранд ороод Одоо гадны хэвлэл мэдээлэлдээс авж ирсэн мэдээлэлээс бол шал өөр гэсэн. Тэгээ билсэн ингээ баатлаад Иран гэх лэр. Яа болончтой арай. Тэгээ яг нэг л шууд тэгж ингээ орж ирж байгаа боختгүй. Нөгөө Иран гэх лэр Ирак ингээ хамт хүн зүгдөг. Ирак гэх лэр ч нөгөө дантаас нөгөө террорист та юу гээл ингээл шууд тэр утаар нь яа. Түгэл өөр л юм аа тийм ээ. Тэг яг ингээд өөрө дотор нь ороод үүсгэд бол тэнд бол шал өөр үүсчихсэн. Хүмүүс тэгээд яаж одоо мэдэх үү одоо хүмүүс өөрөчлөж шууд аа энэ ингээд энэ хүн ингээд холоос хол явж байгааг ингээд шууд харж өөр хэдээ гаднах одоо юугар чин одоо ингээд дууган дээр мэдээж гачаа багын ажил хийж байгаа штийж мэдэхгүй эсвэл чи өөрө ингээд хэлж ингээд аа ер нь бол яг шууд миний дууг хараад аа за угасаал холын самар холын зам явж байгаа хүн байна гэж. Тэгээд угсаа бид чинь нөгөө нэг Аз төрхт болох шин тэнцүүс ялгарч байгаа. Аа тийм ээ тийм. Ялангуяа Иранд бол нихтгийж Аазууд яваад байхгүй. Тэр шууд хараад ирээд танилцсан. Тэр найгуугаа өдөрт ойролцоогоор хэд хэдэн км явсан гэ За уус уусад бол өөр. Гэхдээ би чинь Монголд бол яг хавар хавар эхэлж байгаа шүү дээ. Аа тийм. Тий, хавар чинь яг нөгөө салхитай. Монголд л ер нь айгүй баг явсаа өдөрт 160-80, 60-80 км байна. Тэгээ Монголоос гарчаад хитэн Шинжаан ураас Түрк хүртэл ер нь 100-аас боогагүй. Өдөрт 100 км. Хамгийн эвгүй цагаараа то орн айл орн байна. Хамгийн эвгүй Монгол төшөнөө. Монголын хавар биш нөө. Монголын хавар шүү дээ. Аа тийм байна. Уусаа өёг эргэлж байхгүй. Тийм байна. Эргэлж байхгүй Монголын хавар бол үнэхээр тинд л өстэй яг бэлтгэдэж гарч ирж байгаа байхгүй яг монголын монголоос хараад ер нь бүх ингэ бэлтгэл хангацсан шууд сүүлийн боссоос нь хэлцсэн юм биш ч юм хийхээр тийм ер нь тамийн ял боссоос тийм үгүй биел цааш явахдаа л ер нь их тийм хэцүү санагдахгүй гэсэн одоо ингэ гараад явж байгаа тийм үү гараад ингэ явлаа жигээр л яваад байгаа шүү д одоо ингэ жигээр л явлаа яг тэр тунд одоо ингэ шантрах гэж үү ер нь жоохон дими юм хийчихсэн хийчихгүй гэсэн яг тийм бодол орж ирж байна яг доотроос тийм мэдрэгцүү байгаа энэний хувьд бол йерс тийм бол йерс орж ирэв тийм үу йерсөөж орж ирэв угасаал дуусахгүйсэн угасаал дуусахгүй угасаал яг нөгөө үнөхээр аймар хүсэж исэн үнөхээр бүр ингээд аймар олон жил хүсээд яг зорж исэн юм л үгүй ингээ ойртод бахарчин үн ч цаанасаа бүр ингээ сэтгэл айгуугой за яаж хийж байгаа л дуусах юм юуж болсон дуусахна тэгэл яг ху айгуу хэцүү зүйлс байсан тэгэл цаг уур тэгэл өдөрт ингээ салхитай өгсүүр гэл их ч юмл ингээ зэлүүд газар хүн харагдахгүй тэгэл ингээ ялж байгаа ч хэчн тэр чин айгуу хэцүү тий ингээ шантармар үеи гарна т Угаасаа ин бүхэнгээд мөн хүржлжлэхгүй тэгэл яаж хийж байгаа л дээр нь гараад яаж хийж байгаа л энэ цагаараа ингээд дуусна гэдээ. Тим сэтгэл зүүн ингээд өөртөө баагаар суулгасаар багд сүулт өөр нь бол нэг тийм юм уд. Тэр арга хта юмд бол нэг. Гэр бүлийнх нь яаж хүлээж авсан ах ингээд за за одоо би ингээд одоо ээж авчинг гэдэг ч юм уу те за би ингээд явла. Ингээд англ гэдэг ордон руу одоо ингээд дуутаа явла гэдээ дуутаа ингээд яг тэгж яах юм гэж надад яг яаж хүлээж авсан. Би бол хамгийн дөрөнд дэжд хэлсэн. Тэгэл хамгийн сайн зохион хүн чинь тэгэхээр яг эрд хэлхтээ бол одоо их төг дээрээс хамгийн гой сайхан гисэн болгоныл харуулж байгаа шүү дээ. Ингээд ийм гой аюулгүй. Ингээд ийм гой юм үзэд ямар ч аюулгүйсахгүй. Ингээд хамгийн нэг аюулгүй гэсэн талаас нь их л ойлгуулж байгаа юм. Тэгэл оо хэцүү юм шүү. Ийм нүг аюулт өмнө тарах юм шүү. Ант ингээд нүг хамгийн хэцүү гэсэн. Тэгэл үгүй тийм байхгүй та намаг мэдэн шүү дээ. Ингээд айгуу юу Атай уух. Өөрөстэй яг боломжтой гэсэн зүйлээ сонгож жав. Тэгэхээр та нэг санаа зовх хэрэггүй яг ийм гоё ингээл энэ бичлэгшэл ингээ гоё ялж ингэдэг тааласна аягүй харуулсан. Тэгэл за за чи өөрөө угаасаа мэдчихэж байгаа юм чи. Тэгээд чадна гэж бодож байгаа. Тэгээд хийгээд үзгээл. Тэгээд итгэ. Одоо магаар бүлийн хамгийн надад итгэдэг хэмнэн аягүй гоё байдаг. Юу чс ингээд чи чадна гэж бодож үзгээд үз гэдэг аягүй том урам яг ингээд ард бац үзсдэг. Тэр нэг одлын сэтглийн амар тайван арилд ингээд яг ингээд бүр 10 үд юм мянган км-т дуутаа явуулах явуулж байгаад бас том зориг л доо юур нь баяр ээд эцэг хүүний хувьд бол юур нь те тэр чинь отов гараад юуч тань яамж тань хүмүүс янз бүрийн одоо мэдэнүүд сонсогддогтай жуулч мууч дуутаа аялчлаад одоо юу дөрс юм дөрс юм мөрц юм гэсэн ингээд наацхийн одоо трест орнод ач юм уу те сонсогддог яг тэр мирийн сонсчихвол бас жоохон эвүүрэл ингээд яах вэ гэж эргэлзэх те яг Тэгээд анхул ингээд банк сан хаалт уцаар ярддаг тий. Тэгсэн одоо л уцаар ярихгүй шүү дээ. Хөрөнгөндээ ярихгүй. Тэгээд би өөрөө нөгөө жоохон сансуу юм үйдэ ч юм уу ярихаар танара одоо ингээд яаг намайг асуугаа байж ч аа гэдэг хэрэг. Өө чиний нөгөө нэг юуг пост чаарцэг. Нэг бодлоо одоо нөгөө нэг онлайн орчинд фэйсбүүк инстаграм үйдэ ч нөгөө банкгийн гэ мэдээлэл тавиад хахаа тэр хүмүүсний бодлоо сэтгэл таа. Тэгээд санаа зоох юуг оч л да юуийг явуу хийв чи ямар хүмүүстөө үйл хийв чи бүгдийг харчих заяа болохоор. Өө ингээд сэтгэл хоол хүнсний тал дээр яаж зохицуулчих вэ? Ингээд мэдээж маниус ихтэй байгаа юм шиг өглөө тухтай ингээд нэг ингээд өндгөөр шаарчаад суугаад авахгүй яг яаж хоол зохицуулчих вэ? За надаа болохоор ота нөгөө хоол хийх гадтай тогоо тэгэл бүхэл нөгөө нэг давс перч ч юм уу халбасэрэг бүх юм байгаа. Тэгээд дэрэсн борц байгаа. Аа. Тийм. Борцч одоо бидний хамгийн том. Ол ноцч штэ одоо хоол замд явах. Тэгээд яг борц тэгээд Сая ол ерөнхийдөө талын монголын хоолнууд арайгүй их хэрэг болсон. Одоо бие бол тэрийг анх авч чад жоохон ачаа хүнд гээл нэг тиймэрхүү надад мэдрэмж төрж ирсэн баг. Яг ингээ замд яваад ирсэн ч юм. Тэр нэ одоо бэлэн гомгоос бол бид нөө нэг ямарч тийм хоолны мэдрэмж шинж дижил. Гэсэн ч яг тийм бэлэн гэдээ Яг нэг хүний порцор ингээ бүх юм гоёмсон байна, борцсон байна. Тэгээд талын монгол гэж нэг юу юу одоо нэг гультгай шоу юм байх тийм гультгай шоу л нэг тэр бол эдгээр уусан тэгээд тэр бас амарч гэсэн гоё юм биш үү. Тийм. Тэр бол одоо жишээ ингээд алхах заяа хүмүүс ч юм уу тий. Яг иймхүү баян хөдөлгөеж байгаа хүмүүс бол гомгийн орн тэр бол амар том. Тийм байна. Бидний 5 давад болчихсон. Борцтой шүү дээ тий. Тэрээр яг өөрөө ах хүмүүс авна л. Ургаан хүмүүс авч байгаа. Сайн хамаа. Тийм. Тэр бол айгүй гоёс. Тэгээд өглөөд бол би нэх юм идтгүүм аа Тэгээ нэг өөр зүйл мэднэ. Өдөр бас хэр урахтаа бали мэдхгүй. Яг замд ингээд яг л ингээд замд хоолны газар тааруул нэг жоох юм мэднэ. Хагас матцаг маягаар явж байгаа юм шиг өдөрний нөгөө матцаараа явж байгаа. Оройд ойролцоо нэг хоол иддэг. Өдөр бол нөгөө шинги юм а саяв. Тэгээ дэрэснь яг отойхын колог колог ер нь агийг хуудаг басна. Яг нэг энерги маягаар ч юм уу. Яг энерги. Сахара нөхч. Сахара нөхч. Сахар. Сахара жоох ингээд патроенжин дээрчих юм бол нөгөө нэг өлдөх мэт юм жахгүй ядарх мэт юм жахгүй тийм байх тэгээ хугацааны үед их хугацаа алдахгүй тэгээ хоол хоол шиг их хугацаа алдахгүй сахара нөхчөөлж ийг гэсэн үг шүүхтэй тийм тийм ч нь бол одоо нөгөө нэг айгуу том даваа тал болж байгаа юм л да тиймгүй ингээд өдөрт бол ингээд нэг цаг зогсход л тэр чи ингээд айгуу том тийш тем палдагдэн дээш нөгөө нэг туулах зам ингээд бүр ингээд тэг өдөр болгоо нэг 30 минут зогсох чинь тэр чи тэгээ амар яг ингээд нэг сартаа тэр чин айгуу их хин айгуу их бол чин 7 найт төвтлэй их болчихсон хөлний булчин одоо яа хөлний булчиц одоо ингээ байнга ачаалаад байгаа шүү дээ. Тэгээ хөлний булчинга яаж одоо амраах гэдэг юм уу яаж одоо хөлний шүрмэс татгад тохлын хөдөл байноу. За хөлний булчин дээр бол мэдэрсэн зүйл нь эхлээд эхлэнэс яг 7 өдрийн дараа л яг бүр яг ингээ дээцэх төвчс дүн бол улгараатай ингээ айн хүндөртэй ингээл жоонх сууч босч чадахгүй 7 хоног өдр шөнө 7 хоног явах цаан тий. Тэгэхэд төрнөөс дараа чинь бол ингээ Багрин ер нь ингээд тэр булчир бол арилахгүй байгаа. Тэгээ би одоо ховтын булганд ингээд очиход миний хоёр хөдгний энэ булчин ингээд бүр ингээд амарч чангардсан. Хөлөө нугалч чадахгүй. Гээд зүгээр алхаад ингээд хөл тавиход ингээд бүр янгинжих юм шиг өвдөж гээсэн. Тэгэл яа эндээс одоо яаж яаж яунаа гээд бодлоо. Тэгээ тэнд бол нэг бариач имийг олж авсан бүр. Тэгээ тэр имийг хоёр удаа бариал булчин суларсан. Тэрнийс хойш миний үл яачих. Тэгвэл баярааны юу гэж бэ шүү тийм бидний одоо тэр нэг анагаах ухааны бас юм байгаад хүмүүс гэж яриад итэндээ барьдаг мундаг ийнэ байдаг өвөөд гэхэл ингээл биээрэлж байгаа ой тэгвэл тэр үний юутай л юм байх тийм би бол тэрэнд бол одоо би зэрнээ нэг итэддэггүй байхгүй тийм нэг амар мундаг ямар ихч байгаагаас тэгэл очно ер нь дүнэлж барих бол бас зүгээр юм байх тийм одоо тэр би ч одоо тэнд бол одоо ямарч тийм ё барэж байхгүй гэж бодож байгаа ш. Тэгээд нутгийн хүмүүсээс нь асууж байгаа. За ийм юу юм чинь яг тийм өндөр наста хүмүүс байж магадгүй. Тэгээд асуусан 75 тэмээ. Айгүй өндөр насттай юм байна. Тэгээд ингээд гараараа ингээд ийлж үзчихвэл барэл хоёр барэл наасан. Ишний барэлтер угааса ямч ца өрөг болсон. Тэрнээс хоош тэгээд хоёр туусан тийм. Тэрнээс хоош бол гай гоё тийм. Толчин бол ингээд яг нэг юмдаа ингээд тасаад одоо чинь тэр ачаалтаа тасаад ямарч тийм булгарах эсвэл хүндөр орох юм ба. Хүний би бас өөрөө бас аамар тассан цогцо ай юу том дээр амраагаа واخх гэхтээ эхний 7 оноод гэж булгарч байгаа л яг тэр бариллах нь бас тийм ихе сарын хугацаа үргэлжлүүлчихэж байгаа их 25 нор хугацаанд тэгэхээр тэрнээс хойш л яг нөгөө нэг ачаалнаа багасдагэрч байгаа амраас салхис өрөхгүй өндөр өксөр явахгүй тэгээ нөгөө ачаалнаа багасад тэгээ яг тент чин Монголын амир бэлтгэлтэй ороод ирчихэж байгаа чин тэгэл бий бол юу юм бол тэрнээс хойш юу нэг тийж булгарааг яг юу нэг жоохон амралт багтай явчих юм бол жоохон ихэд хүндөр орно тгээс бусдаар бол хүний бие бол угаасаа ингэ тасч тем догонд ал ямар ч хүн яг team хэмжээнд очих юм бишөх бах тээ тэр дууд гэдэг үгөл хүний биеийг бас хүний хөл мөжийг амар чангаруулдаг бахгүй айгу чанга одоо чи миний зүрх ингээд булчингууд бол зүүр ингээд ингээд байрахад бол ингээд чангардсан юм шиг хатуу би бас өөрө төрөйг мэдгүй хүн ингээд барьа үсэд хүний гойтой ингээд хацуула барьа үсэд бол амар чангардсан байх юм би ямар шийдвэр дутуу өөх бахгүй тийм чангаш чангаш тээ team болч димлээ тэгэхээр юу дууг бол ямар ч хүн чадна тэгээ ямар ч хүн тэрэнд ингээд ачааллын даага тасан зөвхөн и муутай байдлаа гарах юм билээ. Шүн ундхтаа яах вэ? Шүн унд. Заримдаа гадаа мада хамаагүй тэгэл унд тухай. Аа, ер нь бол миний айлхин гэж 60% гадаа. Тийм үү? Майхан даа. Аа. Майхан даа унтна. Тэгээд майхан даа багш тийм майхан таа гавч байгаа. Тэгээд майхан даа л ингээ бүх зүгнүүдэд ингээ тойрол яасна гולדны өөрөө ингээ мөшөөн тоо унт чинь. Аа. Тэгээд талмаалд бол хамаагүй тэгэл унтху. Яндым уриантмаант таарч ирсэн үү? Аа, тийм байгагүй яах вэ? Сонсож ирсэн. Тийм сонсож ирсэн тийм. Тэрнээс бусда Ялангуяа нэг жоохон сүөрэн бараад нэг жоохон сүөр харагдах гэх юм хаамаагүй бас яаж уусах байхаа тий яг заад яг задгаа гарна л та яг бүр ингээд тулсан бүр ингээд байхгүй юу тий сонголт уухгүй дэл нөмөрлөөл тэгэл замдаа ч их хойрхон унтахын өдөртгээ цагаа яаж тохвол явж байгаа л заа зоо одоо ингээд нilä ядарч ин орой болчих ч гэдэг юм яг яаж унтах цагаа одоо нэг өдрийн миний одоо явж байгаа одоо өглөө нар мандлаа тий тэгэл нэг 9 10-аас ихлэд жийгээл орой нар жарахаас нэг цагийн өмнө юм За ер нь хаанд хонхоо гэдэг нөгөө нэг юу гээ багцаа л хэлэх юм шүү дээ. Ер нь өдөр заа түр авчаа өрх юм да. Тэр авцаа төгч жагаад гэдэг нэг сүрэн гавчруу таарч байгаа. Гав юу ирт унтдах юм шүү дээ. Ер нь бол гав юу ирт одоо 100 бол тэгтээ нэг ирт унтж байгаагүй. 100 ч нөгөө нэг өдөр уртсаад их хэр чинь бүр 9 8 гэтлээ хийж байгаа юм. Энд бол Европт бол Европын үүл орж ирсэн би чинь өглөө 9-с гараад өдөр 4-г харах. Тэр нь надад бас жоохон хэцүү юм ирсэн хэсэг. Тэг юм аа. Атал 12 сар 1 yeah, сард хугацаа нь багасчих чинь, хугацаа багасчихнаар чинь туулах mm зам багасчихна. -hmm. Тэр нь жоох юм гэж үсэн. Зум бол тэгэл 11 12 цаг жигэл. Энд бол бүр өмнөөс нь ашаа нөгөө яг дугуун цаг тоолчихноод л дандаа 11 10-с 11 12 цагийн хооронд тийн жижигс. А, Унгарст нائش болохоор дууны зам яг зөв рүү тиймд болстой. Яам шиг. Айгүй амар нөө. Аймар амар. Тийм ч юм тэгэл маш их зам дэр. Машины зам дэр, машин дэ санаа зовж ирсэн. Нэг үед тийм жаахан өөдөртэй гэжжилч болно. Тийм машин дэр ч ингэад араас машин гэж нөө аймар сонор сэрэмчтэй. Нэг үедлийн байнгын ингэ л. Тийм ээ. Юу яваадс давхар ингэад сонор сэрэмчтэй яваад. Тэгэд яг дууны зам дэр гарч гараад чинь ингэад тарих ажиллах шалтгаан ямар ч нэгэн юм л ингээд санаа зовхгүй ингээд ууртаг зам ингээд явж ачах юмс нэг удаа баг нойр гөрмөр юм тийм шээгээл явчих. Тийм ээ тий. За за за. Тэгээд нөгөө нэг харанхуу олсон ч гэсэн дэ жихэд бас амар. Ягаад тэр дугуй замаараа явсаар байгаад юм нэг сөр орч болохоор их тийм санаа зовхгүй харанхуу оллоо ч гэсэн дэ нэг цаана л уух юм бай. Оо цайг бол хамаагүй хэмнэн юм биш үү тийм шүү дээ тийм хамаагүй хэмнэн гэсэн үг. За за. Дугуй одоо ингээд чам шиг ингээд дугуй дууны холын аялал ямн гэдэг ч юм уу те одоо цөлд дуун споортер сонирхож эхэлтэн дууны одоо энэ extreme аялал гэсэн үг шүү дээ юунаа те extreme аялал төрөлт орчих те extreme аялал дуун аяллаар одоо хөгжөлдөх зэрэг залгууд хандаад хит хитэн зөвлөгөө хэлвэл манай юу суугыг үзэж байгаа за тэгээд дугуутаа аялал дээр ерөнхийдөө хүн ерөөс өөрийгөө голчлохгүй зөв яг гоё яг бүр ингэ тодорхой өөрийнхөө чадна гэсэн зориглыг тавьчих юм бол зөвл дуу гавалга Мм. Тэнтгүүгаавал гараад чи чиглэлээ бодоод зүгээр гадтай. Тэр гараад яг ихний нэг 3-4 оног бол угасаа ямар ч юм дээр хэцүү байх. Тэгээ тэрнээс хоош бол угасаа чи одоо тэр явж байгаа айлынхаа гоё темпэнд ороод тэр одоо нэг уурын юмсгал харж байгаа үзэж байгаа тэр бүхэндээ ингээд тасаад ирэхээр тэндээс хоош бол ер нь аялалчин бүгүнхээр гоёалал их. Тэгээ ялангуяа ингээд өөрөө гоё ингээд замдаа нээлттэй байх юм бол хүмүүст ингээд цогсоод ингээ юм асууж байгаа хүмүүстэй айгу нээлттэй тэр болхонтой ингээ хацаад их юм бол айгу гоё тэр хүмүүс ч ингээ айгу гоё зөвлөгөө өгөн тэр хүмүүс ч ингээ нутгийнхаа одоо тэнд амьдарч байгаа хүмүүс ч ингээ юу хаана юу байгаа бүгдийг мэдж байгаа шүү дээ гадаашхийн ха бас хорондын юм бас нэг хорондо яриага яриад явж шүү дээ яаж нээж нээж гайгүй нээтрэ тэндин гисэн тэндин гисэн гэж тий одоо нэг тиемрхүү юмнууд бол айгу зүг бед тэгэхээр юм нь бол дуутаайл дэр юм хэн болгом чадна би бол тэйж хөтсөн хэн болгом чадна заавал спортер хичээлдэг дуугай спортер олон жил хи Яг хо зүгээр нэг өмнэн дуугата нэг ганц хоёр нэг ойр зур явж үдчихэж байгаа л тэгээд дараа нь ийш тийшээ явхад бол юу нэг асуудалгүй. Тэгээд хамгийн гол нь нөгөө нэг өөрт яг тэг хөдөө хээр ингээд хоноход хамгийн чухал хэрэгтэй гэсэн юм надад бэлдсэн байхад бол бусдын ол явандаа хүнчин өөр юм ингээд бүх юмдаа ингээд байгальд гарч гарснаа дасан зөхцөд. Тэгээд дээрс нь Монгол хүний нөгөө дасан зөхцөх чадвар чинь бүр супер. Тийм ээ тийм. Ямар ч юм дээр бол ингээд дасан зөхцөд очийг олоод тэгээд бүр ингээд бүрлэн ингээд гоё өөрийгөө танин мэдээл нэг үр илүү л гоё мэдрэмжийг авнау гэхээс. Хайл өөр нь хамт маргааш англи гараад төвшна гэдэг. Хайл миний дуугатай өнөө араш таагүй байцаа. Ер нь бол тий. Айгуу гай. Догоон бол ер нь бол хүн болгонд санал олох маар санагдсан. Яагаад бэ? Тэгээд Еврот ч юм бол угасаа дууны асар том соёлтой. Тэгээд Еврот бол тирчтэй л угасаа ингээд хүн болгонд ингээд дууны зам нь байна, дуунууд нь байна, төрөөсөн дуунууд нь байна гараад зүгээр задга мөнгөөрө төрөөсөн. Син ч бас ингээд аялдин бас нэг соёл нь бас айгуу. Тий олон жилээс өмнө л аа эгөө олон жил болцсон. Тэгэхээр чи тэд нар чингээд хосов дараа их нөр нөрөөр ингэл олон гэдгүй хэдэн мянган кило 20 30 мянган километр ингэ явцсан. Зарим нэгэн машинтай иччих явсан ч гэсэн машинах хардаад уу тавьчихсан ингэ. Тэгээ нүг миний ярьдаг нүг нэг гоё очинд орны мэдрэнгэ гэх шиг яг гоё зорсон газар очих уу тала дугуугаа оонаар яг тэр хавийн гоё мэдрэнгэ. Тийм, гэр бүлээр ави хийж явдсан юм бишээ. Энд бол ингээд машин таа. Ингээд хоёр хүүхдийн дугууд ээрн ингээд хоёр хоёр дугуун ард нь ингээд ээж аварын дугуун дээр. Тийм, тэрийг бол айгуу сайн ажигсан шүү. Энд орж ирэл дугууны солил шал хөрөлчихөж байгаа. Гэхдээ нэг айгуу жоохон өөтөртэй гэх юм уу? Тэр чинь хүм болго ингээд дугуут явж байгаа. Тэгэхээр чинь би бол нэг сонирх биш байхгүй. Дунадаа хаастаа бол айгуу сонирхалтай шүү. Ингээд дугуутаа ингээд аяжчихсан бол хүм болгон баг ингээд сонирх сонирхож асуу. Хоо дугуут аяжчихжээ. Т Эхлээд л жоох ингээл хэцүү санагддаг юм. Одоо чинь ингээд нэг хүнтэй ингээд зөксөл нөгөө хүн чинь юм асуугаад ингээд ярьчихлаа шв. Жоох юм бол ахын нэг хүн зөксөл ахаа ихнесэн асуух гэсэн. Бас жоох энэ төвөгшөөх юм агаар. Тэгээ сүулдэ бол тэр энэ тасаал илүү сонирхолтой болоод. Тэгээ одоо ингээд яг харахаар тэр бол үнэхээр сонирхолтой байсан байхгүй. Тэгээ зам нөгөө нэг замыг хол гэж бодохгүй ядаржин гэж бодохгүй нөгөө хүмүүстэй ингээд яриад л ичтэй шиг юм. Тэгээ нэг мэдхээр зам гэсэн өөр явах гэж. Завгүй байгаад ахсар те. Хүнд нөгөө нэг Ядрах эсвэл хэцүү юм гэдэг нь нөгөө бодлоор орж ирэхгүй байх гэсэн хүн чинь нөгөө нэг гой сайхан нөгөө нэг сэтгэлийнхээ хөөрөлөөр ингэ яваал. Бодлоо завгүй болгох. Тийм бодлоо завгүй болгочих. Ядралтын талаар бодох хэцүү байна гэсэн бодлоо. Тэгэл гой үзэж харж байгаа юм чинь дандаа л нөгөө анхны сэтгэл байгаад байхар чинь үу ингэ л сэтгэл хөөрөл одоо маргааш ямар юу зөх бол ямар хүмүүстэй уулзах бол юу хийх вэ гэж улам л төгтлөө. Тэгэл тэр мөр чинь нөгөө нэг юм ядрах юм нөгөө нэг хоол зам за одоо тэдэн километр шин ядрах ядралаад байхгүй Тэгэл гой сайханд ингээд уусаад ингээд явчих. Хүн гэдэг чинь өөрөө тэг хүн хүндээ амар гой нөлөөтэй аахгүйхэ, тийм зөвхөн ингээд гой хүмүүс хараад гоё юм яриад ингээс ихээр нөгөө мартсан, царцсан, юма мартаал ингээд чивэрээ дөрөлд хитцүү байсан юм аа хэрэг хитцүү байсан юм. Амарх зөөвж яхад нэг хүн ингээд машинтаа бууж ирээд ингээл нэг усаг ч юм уу тийм. Керчэнд ингээл буцаад нөгөө нэг стил хийх дэлхийн амт их гэдэг нэр. Керчэн заавал нөх аамир туслаалаа ингээл бүх юмар туслаад тийм ээ. Шаардлахгүй ч. Өөр нэг жижигхэн уса жижигхэн зүгээр урмын хөртл аамир том. Яг ингээд аамир ятрсэн үед бол зүгээр ингээд саф кейс хэрэгглэж байна. Тийм ээ. Заа, чадна гэл энийг л яваач. Заа, тэгээд чантаа бас баярлалаа. Юу ярилцсандаа бас аюу гоё. Гоё олон урж болцсон даа. 200 зөвлгөөтэй боллоо. Марааш хойлоо англ руу гараад. Тий энэ айдвал ер нь ал л ингээд дуутай боход аяг асуудалгүй аюулгүй дуу дуун зам ихтэй. Европ бол гайгүй дээ тийм. Европ бол гайгүй. Пресч нь одоо бас нөгөө нэг хоттой дуун зам аяг их нэмэд машин замыг хаагаад ингээд дуун зам тавьчих. Бүриг болоод байгаа. Энд чинь нөгөө байгаль орчинда бас аяг холбоо таяа. Эко прес гэсэн. Эко одоо нөгөө машин дууу ихсэх тусмаа машин машин багасаад машин багасаар нөгөө байгалийн агаар яг бохотлол бохотлол. Яг үнийг нөгөө нэг яг нөгөө би өөрөө ганцаараа давх хэстой туулах хэстой зам байсан гэх юм уу? Тэгм болохоор ганцараа ингэдэ энэ аялыг ингэ дуусгаж байгаа. Тэгэ дараа ирвэн ингэ дуутай аялыв л хэцэж ганцараа явахгүй. Тийм. Хантай байсан. Тийм, хантэй явал бүх юм дэр давад л та. Одоо чинь ингэдэ бичлэг хийлээ гэхэд ингэдэ дуунасаа зоксоод бичлэг юм дуундар ингэдэ бичлэг юм зураг аавнах гэхээр зураг гэл өөрийнхөө өөр өөр хан зураг авахч маш их асуудал. Тийм. Тэгэ тийч ингэдэ ер нь ол ингэ хантэй очих юм бол бүх юм дэр аяг амар болоод л. Тэгэл хаач хонсон ингэ хантэй гэдэг чинь тэгэл шал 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 үр ер нь бол шал айгүй гоо тэгээд дээрээс нь айгүй бол дүрс бичлэг үлдээх боломжтой гоё влог хийдэг одоо тэр нөгөө барууны бас нөгөө влогер дуучаад байна шүү дээ тий тэр шин дүрст зураг тэр дроноор авч байгаа марж байгаа чинь цааглын хүн байж байгаа аачуд тий тэгэхсүүл ганцаар бол тэгээд дроно дроно ингэж юу байгаад ингээд их хэжл болно айгүй хэжл болно тэгээд бичлэг чинь бол тэр ягхоо гоё ингээд хойлоо нийлээ дуутаайл бас айгүй гоё YouTube блог хийж чадна гэж чадна гэж бодж байгаа сувг нээгээч. Тийм. Би бол н суухтай. Гэхдээ тэрнээс ч нэг нэг өөр зүйн дэл нэг нэг яг үд шиарс нэг өөр зүйн бичлэгүүдэд эвлүүлэл хийж дэг нэг тийм засвар хийх боломжгүй. Аа. Тэгэл нэг хідэн 20 30 юу орооса. Аа. Тийм тэгэл анх гарснааса эхлүүлэл. За. Тий гоё бичлэг хийгээл авчих тэгээ дараач гэсэн гоё юу болгож байгаа юм л да тий. Харин тий. Тэгэд одоо би бол нэг дүрссэн болно ш дүрссэн ингээд YouTube-ын хийчих дараа нь өөрөө реакшн хиймүү гэж бодож байхгүй. Тийм шүү дээ. Тэр чи одоо тэр бичлэг үзээд бүгхими ханаа ш нь. Энд яг ингэж ийм зүйл тэгчихсэн юм болж байсан. Тэгээ тиймэрхүүл юм бодлоо. Одоороо тэгэл дандаа нөгөө Facebook төр пэйж төр зураг тэгээд нү бичвэр. Тэгэл өвчин. Тэгэл бичлэгээ ол яг өөр дөр хадглалаа. За за за. Хүчлээ. Сонирхолтой л үгүй зайлах тавьж байгаа юм даа.